Үлцэн ут барьцац зээлийн газар. Манай барьцац зээлийн газар нь намрын урамшуул зарлаж 10 дугаар сарыг дуустал алт үнэт эдлийн хүүгээ 5% болголоо. Мөн ноутбук, зурагтын хүүг өдрийн 0.5% болголоо. Та бүхэн манайхаар өргөнөөр үйлчлүүлнэ үү. 10 дугаар хайрн дээрлэх Үлцэн ут барьцац зээлийн газар. Арамын төрхийн эрх мөзөгчдөө бид та бүхэнд мэдээ танилцуулахад бэлэн боллоо. Анхаарлаа хандуулна. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзий Бат барьцаад зээлийн газар. Эхний мэдээ танилцуулъя. Япон улсаас Монгол улсад цуугаа онц бөгөөд бүрэн эрхэд элчин сайд Такаоко Масата Дорнот аймагт ажлын альчлал хийж байна. Альчлалын хүрээнд Япон улсын засгийн газрын өвсний үндэс төслөөр Баяндан сумын цэцэрлэгийн өргөтгөлийг барих грэнд гарын үсэг зурсан байна. Япон улсын засгийн газрын өвсний үндэс хүний аюулгүй байдлыг хангах буцалтгүй тусламжийн хөтөлбөр 1990 оноос хойш Монгол улсад хэрэгжиж байна. Өнгөрсөн хугацаанд улсын хэмжээнд 511 төслийг хэрэгжүүлсэн бөгөөд үүнээс Дорнот аймагт 24 төсөл хэрэгжжээ. За 2017 оны тухайд улсын хэмжээнд өвсний үндэс хүний аюулгүй байдлыг хангах хөтөлбөрийн хүрээнд 7 төсөл хэрэгжсэн бөгөөд үүний нэг нь Дорнот аймгийн Баяндан сумын цэцэрлэгийн өргөтгөлийн барилгын ажил юм а. За Баяндан сумын цэцэрлэгийн баг бүлгийн хүүхдүүд 1970 онд ашиглалтанд орсон одоо ашиглалтын хугацаанд дууссан барилгад хүмүүжж байна. Тиймээс энэхүү төслийн хүрээнд 50 хүүхдийн хүчин чадал бүхий цэцэрлэг баригдах бөгөөд эрэх намар гэхэд ашиглалтанд оруулахар төлөвлөжээ. Хорин дөрөв төсөл дотор ихэвчлэн боловсролын салбараараа хөрөнгө оруулж байгаа юм а. Ягаад гэвэл Монголын сурагч нар боловсрол хүүхдүүдийг бол Монголын ирээдүйн хүмүүс, тийм хүмүүс нь сайн орчинд боловсролж сурч том мундаг хөгжих ёстой. Тийм учраас бид нар боловсролын талаар салбарт их хөрөнгө оруулсан. Дараагаар бол эмнэлгийн талаар, эмнэлгийн салбар урж байгаа юм аа. Эмнэлэг бол одоо сургуулийн өмнөх насны 269 хүүхэд бол сумын хэмжээнд байдаг. А тэрнээсээ 220 хүүхэд бол өдрийн ангид явдаг юм аа. Тэгээд хуйлбар сургуультанд бол 20 хүүхдийг хамруулж 240 хүүхдийг хамруулсаар манай хамгийн сургуульд бол 90-90-с дэш хувьтай явдаг. А Японы энэ өвсний үндэс хөтөлбөрөөр хэрэгжихийн байрлалт бол манай бага насны 2-3 настай хүүхэд мань одоо шинэ барилгад хүмүүжнэ гэсэн үг. Хуучин одоо стандарт хангахгүй хуучин цэцлэгтэй явдаг байхгүй юу? Тэгээд манай 2-3 насны 50 хүүхэд явдаг юм аа. Тэгээд манай энэ сурах хүүхдийн мань сурах хөгжиг таатай орчин бүрдэж байна гэсэн үг. Өвсний үндэс хүний аюулгүй байдлыг хангах хөтөлбөрийн хүрээнд энэ жил гэхэд 1.2 тэрбум төгрөгийн буцалтгүй тусламжийн ажил хийгдсэн байна. Баяндан сумын цэцэрлэгийн барилгын ажилд 90.7 мянган Америк доллар буюу 212 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийж байна. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзий Бат барьцаад зээлийн газар. За энхүү Япон улсаас Монгол улсад цуугаа онц бөгөөд бүрэн эрхэд элчин сайд өвсний үндэс төсөл хэрэгжиж байгаа газруудтай танилцлаа. Япон улсын JICA-гийн сандрын ажилтан Гогоми Масаёкогийн ажиллаж байгаа сэргийн засаг дасагт ажилласан байна. Өвсний үндэс хүний аюулгүй байдлыг хангах хөтөлбөр эрүүл мэнд болон боловсролын салбарт төсөл хэрэгжүүлдэг. Энэ чухалаараа Дорнот аймгийн эрүүл мэндийн салбарт Харилцан сумын 1-р багийн өрхийн эрүүл мэндийн төв болон Халахгүй сумын эмнэлгийн барилгын өргөтгөлийг барихаас эхлээд олон төсөл хөтөлбөрүүд хэрэгжүүлжээ. За үүний зэрэгцээ Япон улсын JICA-гийн сайн дурын 5 ажилтан Дорнот аймгийн боловсрол эрүүл мэндийн салбарт ажиллаж байна. Тэдний нэг бүсийн онцлогоо эмчилгээний төвийн сэргийн засаг төвд ажиллаж байгаа Гогоми Масуёки юм а. Сэргийн засаг тасагт ажиллаад жил гаруй болж байгаа бөгөөд сэргийн засаг нөхөн сэргээх хөдөлмөр заслын тусламж үйлчлэгийг иргэдэд үзүүлэхээс гадна эмч мэрэгжилтнүүдэд туршлагаасаа хуваалцаж байгааг дурдсан юм а. Бүгд төрн гिचний хөдөлмөр заслын тусламж үйлчлэгийг зааж байгаа. Японы энэ мэрэгжилтнгийн тухай сандр үндсэн дээр ажиллаж байгаа гэсэн тийм ээ. Монгол одоо улан салчид ялгар хөдөлмөр өдөртөө бол ерөнхийдөө нэг 20-д хүнд тусламж үйлчлэгээ үзүүлдэг.
Тэгээд Японд бол энэ тусламж харьцангуй одоо хөгжөөд олон жил болсон гэдэг утгаараа бол илүү одоо туршлага, ур чадвартай, тэгээд хүнтэй харьцах тал дээрээ бол илүү тийм юутай байдаг, зүтгэлтэй гэдэг талаас бол бас манайхан тэг цаад сургаж байгаа. Уулзалтын үеэр бүсийн онцлог амжилтгааны төвөөс Япон улсаас Монгол улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхэт элчинсэд Такаоко Масатад халдвартын тасгийн гихцсрын ажлыг өвсний үндэс төслийн хүрээнд шийдвэрлэж өгөх хүсэлтийг тавилаа. Халдвартын тасаг 1961 онд ашиглалтанд орсон бөгөөд халдвартын эмнэлгийн стандарт шаардлагыг хангасан барилга боловч их засвар хийх зайлшгүй шаардлагатай байгаа учраас тус барилгын дотоод засварын ажилд шаарддагдах 186 сая төгрөгийн ажилд дэмжлэг үзүүлэхийг хүссэн юм а. За өнгөрсөн онд халдвартын тасгийн гадна талын засварыг орон нутгийн хөрөнгөөр засварласан байна. За энэ хүсэлтийг анхаарч судалж үзэхийг Элчин сайд Такаоко Масата хэллээ. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзий Бат барьцаад зээлийн газар. Өдрөөс өдөр олон нийтийн захим хэрэглээ өссөөр байна. Тэр дундаа Facebook-ийн хэрэглээ голлож байгаа бөгөөд Facebook-ийн буруу хэрэглээ давмайлах хандлагатай байна гэж үзэж байна. Тийм учраас Facebook-ийн зөв хэрэглээг бий болгох төслийг ерөнхий боловсролын 4 сургуульд хэрэгжүүлж эхэллээ. Хууль зүйн дотоод хэргийн яамны дэргэдэх гэмтрэгээс үрдчилсэн сэргийлэх зөвлөлөөс олон нийтийн цахим хэрэглээний зөв хандлагыг төлөвшүүлэх төсөл дурлдаанд зарлжээ. Уралдаанд Дорнот аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын иргэний танхим болон Дорнот аймгийн залуучуудын нэгдлийн хамтарсан эерэг эрүүл нийгэм бидний ирээдүйн төсөл шалгарч хэрэгжихээр болсон байна. Тус төслийг Хэрлэн сумын ерөнхий боловсролын 1.11 за шинэ хөгжил хангуул зөвсөлбөр сургуулиудад хэрэгжүүлэх бөгөөд төслийн хүрээнд эхний элчинд сурагчдад Facebook-ийн зөв хэрэглээ түүний үр нөлөөг таниулах сургалт явагдаж сурагчдын бүлгэн байгуулах замаар Facebook-ийг зөв бүтээлчээр ашиглах зөвлөмжийг гаргаж хэрэгжүүлэхээр төлөвлөсөн байна. Асуудлын гол өнөөдөр Facebook бол сөрөг мэдээллийн давалгаа болчлоо л доо. Тэгэхээр хүмүүсийн хандлагыг хэрхэн өөрчлөх шаардлагатай гэж харж байна. Хүмүүсийн хандлагыг одоо энэ захим гэмт хэрэг гэж бий болсон. Манай аймгийн цагдаа газрын дээр захим гэмтрэхтэй тэмцэх албагүй гэж бий болсон. Тэгэхээр хүмүүс өөртөө мэдгүйгээр захим гэмтрэх толгойтой байгаа байхгүй юу? Энийг л олон нийт түгээмээр байгаа юм. Бусдын одоо нэр хүндийг гутаанд оромжлох, за бусдын хүүхдийн зургийг аваад бид нар өхөөдөд одоо бий ч одоо магадгүй тавилдаг л дээ. Энэ нь төрөл болно захим гэмтрэл болоод байгаа юм л дээ. Тухайн хүүхдийн эцгийнх нь Facebook хуудсанд тавихыг зөвшөөрөөгүй хахад хүүхдийн зургийг аваад олон нийтэд тавих тий. А тэгээд бусдын талаар одоо нотлогдоогүй мэдээллийг олон нийт түгээх, за архи тар сууж байгаагаа, архи тарстай ширээн дээр сууж байгаа зурга, ялангуяа төрийн албан агчид бий бол энийг хэлдэг. За жирийн өргөн бол одоо магадгүй одоо хууль өрөнд бий бодвол төрийн албан агчийн өрөнд бол одоо ядагдал төрийн албан агч архи тар сууж байгаа, архи тарстай одоо наригдсан гэж байгаа зурга одоо олон нийтийн сүлжээнд тавихгүй байх гэж байна одоо. Хөөл одоо гол үүргэлтэй. Facebook-ийг зөв одоо хэрэглэх энэ дадлыг эзэмшүүлнэ гэж хэлдэг. Зөв хэрэглэе гэж чухам юу гэлж чинь юу гэж тодорхойлж байна? За Facebook бол өөрөө бол олон нийтээс мэдээлэл авах, сурах, хөгжих, мэдээллийг түргэн шуурхаад дамжуулах энэ зөв талтай. Сөрөг тал нь болохоор тэр зөв мэдээлсэхээр хүний энэ Facebook сошиал ертөнцид хүнийг бутаанд оромжлох, хүчирхийлэл давтуулах, доромжуулах, дээрлэх маш их тохиолдлууд гарч байгаа. Одоо ямар хандлага давмгайлаад байна? Одоо бол ер нь Facebook бол бас буруу голдролдөө орцсон болов уу гэж бид нар бас үзснийхээ үндсэлээр өсвөр насныхаа хүмүүстээ зөв хандлах суралцаасаа гэдэг үднээс энэ төслийг бичээд хуульцаа дотоод хэргийн яа гэмтэргээс өөрчлөлт сэргийлэх зөвлөлийн төслийн урлаан шалгаруулалт явж оруулж энэ төсөл манд дэмжигдсэн байгаа. Дорнот аймгийн тухайд 11856 иргэн Facebook ашиглаж байна. Эдгээрийн 4800 гаруй нь 13-аас 18 насны иргэд байна гэсэн судалгаа гарчээ. Өнөөгийн төвшөнд Facebook-ийг бүтээлчээр ашиглаж байгаа хэсэг маш цөөхөн бөгөөд Facebook-ийг сөрөг мэдээлэл түлхүү ашиглаж тариг угаах хэрэгслээ болгож байгааг онцолж байна. Тиймээс альва батлагдаагүй болон гүтгэлэг зориудын худал мэдээлэл давтахгүй байх, санаандгүй байдлаар түгээх ажилд оролцохгүй байх, эерэг сөрөг мэдээллийг ялгах чадамжтай болох зэрэг хандлага дадлыг төслөөр дамжуулан өсвөр насныханд олгох юм байна. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзий Бат барьцаад зээлийн газар. Жил бүрийн 11-р сарын эхний 14 хоногт хорд хавдартай тэмцэх аян өрнүүлэн тэмдэглэдэг. Энэ жилийн тухайд би чадна, бид чадна, та ч бас чадна өрөөндөр тэмдэглэн өнгөрүүлэхээр болж өнөөдөр энэхүү аяны нээлт боллоо.
Хүн амын дундх нас оролтын шалтгааны 85.9% халдварт бас өвчин эзэлж байна. Үүн дотор 3 хүний нэг нь зүрх судасны тогтолцооны өвчин, 4 хүний нэг нь хавдар, 5 хүний нэг нь гэмтэл хордлого гадны шалтгааны улмаас нас орж байна. 2016 оны байдлаар 5900 хүн хорт хавдраар өвчилсний 78% нь хожуу үе шатанда онцлогдож байсан байна. Урдчилсан тооцоогоор 2025 он гэхэд хавдрын шин тохиолдол 7500 болж нэмэгдэх хандлагатай байгааг эмч мэрэгжилтнүүд хэлж байна. Дорнот аймгийн тухайд нийт хорт хавдрын өвчллийн 45.1% элэгний хорт хавдар эзэлж байна. За мөн энэ төрлийн хавдар нас оролтын 47.8% эзэлж байгаамаа. Элэгний хорт хавдраар өвчлөгсдийн 84.2% нь хожуу буюу 3-4 шатанд онцлогдож жил хүрэхгүй хугацаанд амьдарч байгааг эмчнэр хэллээ. Харин өмнөх үеийн өмнгийн эртэлрүүлгийн үзлэгийн хувь 2016-д 54% болж өмнөх оныхоос буурсан үзүүлэлттэй гарчээ. За ийм учраас эртэлрүүлгийн үзлэг онцлогоо гэрчимжлэх шаардлага зүй ёсоор тулгарч байгаа учраас энэхүү аяны хүрээнд хорт хавдрын эртэлрүүлгийг гэрчимжүүлэх сэдэвт үзлэг онцлогоо сургалт сурталчилгаа зохион байгуулахаар төлөвлөжээ. Хаврынтаа саргад хорт хавдрын өвчлөл бол өндөр харагдаж байна л да. За тэгэхээр хамгийн гол нь энэ хорт хавдрын өвчлөлийг бууруулахад юу хийх шаардлагатай гэж харж байна. За манай Монгол улсад сүүлийн жилүүдэд хорт хавдрын өвчлөл түүнээс шилтгаалж байгаа нас оролт бол нэмэгдэж байгаа. За мөн энэ хандлагын дагуу манай аймгийн хүн амын дундах өвчлөл нас оролт бол нэмэгдэж байна. А мөн дээрэс нь манай аймгийн хүн амын дундах хорт хавдрын өвчлөл бол улсын дунджаас нилээдгүй өндөр яваад байдаг. Да ялангуяа бидний анхаарлын төвд байгаад байгаа элэгний хорт хавдрын өвчлөл бол улсын дунджаас хамаагүй өндөр явж байдаг. Тэгэхээр энэ тоо баримтууд бидний сэтгэлийг түшээгээд байгаа учраас бид өнөөдөр энэхүү эртэлрүүлэлтийг эрчимжүүлэх гэсэн энэ үдрлэгийн арга хэмжээг зохион байгуулж тодорхой хэмжээний энэ одоо зорилттой бүлгийн хүн амд элэгний хорт хавдрыг эртэлрүүлэх эрүүлгээд явж исэн эмнэлгээр өөр одоо кабинетэд үзүүлэх гээд явж исэн хүмүүс өнөөдөр энэхүү үзлэг тамрагдсанаараа өөрт байгаа ямарваа нэгэн эмгэг өөрчлөлтийг илрүүлэх гиснээрээ энэхүү хорт хавдрын эртэлрүүлэлтийг хийснээр бид нар энэ хавдрын өвчлөл нас оролтыг цаашид бууруулах боломжтой. Хавдар бол халдварлалтгүй учраас урдчлан сэргийлэх боломжтой өвчин. Гагцхуу хувь хүний эрүүл мэндэдээ тавих анхаарлаас бүрэн хамаарч байгаамаа. Тиймээс үзэгч та бүхэн хорт хавдрын талаарх мэдлэгээ нэмэгдүүлж хавдраас урдчлан сэргийлэхийг зөвлөж байна. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзий Бат барьцаад зөэлийн газар. Дорнот аймгийн Хэрлэн сумаас эмзэг бүлгийн алирхүүдийг орон сууцчлах хөтөлбөр хэрэгжүүлж эхлээд байна. Эхний ээлжинд 10 алийн орон сууц ашиглалтанд орж өнөөдөр 10 өрхийн 35 иргэн байрандаа орлоо. Эмзэг бүлгийн айлрхүүдэд гадаа дотоодын олон удаагийн тусламж дэмжлэгээр гэр өгч орон барьар хангаж байсан боловч ихэнх нь гэрээ зарчихдаг байна. Тиймээс энэ удаагийн эмзэг бүлгийн айлрхүүдийг орон сууцчлах хөтөлбөрөөр орон сууцны барилгаарж орон барьар хангах нь зүйтэй гэж үзсэн байна. За ингээд эхний ээлжийн барилгын ажлыг Хэрлэн сумын 1-р баг Бунхан толгойд 2800 м квадрат газар өхий талбайд 10 айлын нийтийн барь барихаар болж өнгөрөгч 6-р сарын 19-нд барилгын ажил эхэлсэн. 4 сар гаруй хугацаанд баригдсан 10 айлын орон сууц ашиглалтанд орж өнөөдөр гэр оронгийн нийгмийн эмзэг давхаргын баг тус бүрээс 1 айл өрхийг энэхүү баринд оруулж байна. Зорилт бүлгийн иргэдтэй зориулан барьсан орон сууцыг ашиглалтанд хүлээлгэ өгөх гэж байгаа та бид өхөн маш баяртай байна. Иргэд бол энэ хотын баялаг юм аа. Иргэн бүрийнхээ асуудлыг үе шаттайгаар шийдвэрлэж ажилтай, орлоготой, аз жаргалтай хотыг бий болгох нь хотын дарга миний болон манай намын нөхдийн өмнө тавьсан томоохон зорилго юм аа. Бид зорьсон зорилгынхаа төлөө санаа нэгтэй хамтран ажиллаж байгаа гэдгээ энд дордон хэлхийг хүсэж байна. Өнөөдөр манай Ардан багийн 10 өрхийн 35 иргэн орон байраар хангагдж байна. Сонсолт багтаа санагдаж болгоч нэг дор ийм тооны хүнийг орон байраар хангасан бас Чаосон хотынхаа хувьд анхных болно. Цаашид иргэдийнхээ төлөө, хотынхаа төлөө, хотынхаа хөгжлийн төлөө иргэд аж ахуй нэгж байгууллагуудтай хамтран ажиллаж хот маань хөгжлөөрөө тэргүүлнэ гэдэгт бүрэн дүүрэн итгэлтэй байна. Эрхэм үндэд иргэдтэй, эрхэм үндэд төлөөлөгчдөө Наран Урх их талын Баатар түүхт Чаосон хоттой сурч
амьдарч ажиллаж байгаагаараа бид баграх учиртай. Сайн санааны үзүүрт тос гэдэг бидний ихнүүлсэн санаа санаачлагыг олон байгууллага иргэд маань дэмжиж байгааг энд зориуд зохон тэмдэглэе. Түүн дотроос тоо үхэх компаниас ирэх 2018 онд хоёр өрхөд орон сууц барьж өгөхөөр болсныг дуулах гэд бас таатай байна. Өнөөдөр бидний урилгаар хүрэлцэн ирсэн тоо үхэх компаний захирал Төмөр Чүдэр болон тэдний компани хамт олонд Хувайса болон Чаусан хотынхаа нийт иргэдийн өмнөөс талархал илэрхийл сайн сайхан бүхнийг хүсэн ерөө. Намаа бичлэгээр ханд гэдгээ би олон жил олж байгаа бидний дөнгөдөл өгөөд тэгээд өнөөдөр ийм нэг байран дарж одоо их хөөртэй байна. Нэг байртай нэг юм байна. Би 5 дугаар бараг ирэн гацвал идэх юм. Ийм байран дарж одоо их байртай байна. Хаста өргөдөл өгөөд сэдэв хуцаа өнгөрсөн. Нэг 2 жил болж байна. Юу хийдэг вэ? Юу хийдэг вэ? 3-р гэрн сод үлгээ, мөнгөсийн сод үлгээ. Одоо энэ Батбол 3-21, 32-р. Тэгээд энэ багийн хамт олондоо намын гишүүн, ажлын намын гишүүн. Тэгээд гэр бүлэрээ намын гишүүн. Тэгээд энэ өргөдөл өгөөд жил өгсөн тэгээд өргөдөлсөн. Тэгээд эдэндээ байр өгсөн дээ шинэ байр тоосон дээ үнэн баяртай байна. Би одоо нэг үйлрэлийн ажилтай л хэвэл ажил болдол хийгээл тэгэл байж. Тэгэл гэр дандаа гэрүүл байхгүй да гэртээ ээж автагаа одоо олоо амьдаг аваа өгдөг гурвална ээж автагаа амьддаг. Тэгээ одоо өнөд ингэж байр авсан да үнэн баяртай байна. Хэрлэн сумын хэмжээнд 2070 айл өрөх эмзэг бүлэгт хамаарагддаг нь за нийт өрхийн 16% гэзэлж байна. Энэ дундаа 83 айл өрх огт орон гэргүй гэсэн судалгаа гарчээ. За тиймээс эмзэг бүлгийн айл өрхүүдийг орон мөрөөр хангах инээчлийг шатраатаагаар хийж хэрэгжүүлэх бөгөөд ирэх жил дахин 10 айлын орон сууц барих бөгөөд тэдний 2 өрхийн орон сууцыг Тоо компани өөрийн хөрөнгөөр барьж ашиглалтанд оруулахаа энэ үеэр илэрхийллээ. Эдгээр өрхүүдэд энэхүү байрыг өмчлүүлэхгүйгээр зөвхөн ашиглуулах юм байна. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тгэгч Үлзий Бат барьцаад зээлийн газар. Монгол улсын гавья тасгалжуулагч Төмөр Хутаа багшийн нэрэмжэт олон улсын боксын тэмцээн энэ сарын 22-26-ны өдрүүдэд Дорнод аймагт зохион байгуулагдах гэж байна. Энэ удаагийн тэмцээнд Оросын холбооны улс Бүгд Найрамдах Хятадард улс болон Монгол улсын шигшээ багийн тамирчид ирж оролцохоор мэдүүлгээ өгөөд байна. 2014 онд Дорнод аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас батлагдсан боксын шин хөгжил хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажлын хүрээнд Монгол улсын гавья тасгалжуулагч Төмөр Хутаагийн нэрэмжит боксын олон улсын тэмцээн зохион байгуулагдахаар болсон байна. Тэмцээн 11-р сарын 22-ноос 26-ны өдрүүдэд Дорнод аймагт болох бөгөөд Оросын холбооны улсын Чит, Агийн Төрөг, Бүгд Найрамдах Хятад Ард улсын Хайлар хотоос болон Монгол улсын Шигшээ 13 баг оролцохоо мэдгдээд байна. Бас ингээд Дорнод аймгийн засаг даргын захимжаар бас засаг даргын ивэлтэр зохион байгуулж байгаа. Эдгээр онцлог байгаа. Тэгээд энэ тэмцээнд бол одоо хамтран ажиллаж байгаа бас манай спортыг дэмжиж боксинг спорт манай сүүлийн жилүүдэд Дорнод аймгийн бас номер 1 спорт амжилттай явж байгаа. Олимпийн хүрэл медаль, дэлхийн хүрэл медальт гэж одоо олимпийн дэлхийн тим хос медальт нь төрсэн манай Төмөр Хутаа багшийн шамнараас мөн дэлхийн аварга, Азийн аварга мөн сүүлийн жилүүдэд одоо Дорнод аймгийн манай баг тамирчид Монгол улсынхаа аварга шатруулах тэмцээнд манай Эрдэнүүр өгш манай одоо өдөртөж орж өгтөө Монгол улсын шилдэг тасгалжуулагчийг бас 2-р удаагаа хүртээд байгаа. Ингээд боксинг спорт бол Дорнод аймагт маш амжилттай одоо олон улсын тавцанд бол Дорнод аймгийнхаа нэрийг өндөр дөрвж яваа. Энэ спортоо дэмжиж бас аймаг орнотгоос бас олон улсын тэмцээнийг бас зохион байгуулахад дэмжлэг үзүүлж байгаа. Мөн манай боксинг тэмцээнд бас сайн дураараа ингэж ивент итгэж одоо оролцож байгаа тийм аж ахуй нэгж компаниуд байгаа. Мөн өшөө бас олон компаниуд маань бас энэ тэмцээнийг маань ингэж дэмжиж бас оролцохыг бас хүсэж байна. Энэ төмөр багтыг ухшийн маань одоо бас дэмжиж туслаараа гэж хүсэж байна. 3 насны ангиллаар хийсэн энэ дээр өсвөрийн эрэгтэй 49-60, эмэгтэй 54, залуучуудын 60 гэсэн жин оруулсан. Үлдсэн 6 жин насан туршийн эмэгтэй 3 жин байгаа. Энэ эмэгтэй 3 жин Монгол улсын шгшөө байдаг манай Дорнодын үндсэн шгшөөгийн тамирчдын жингээр хийсэн 51-60, 69 гэсэн 3 жингээр хийсэн. Өшөө эхтэй 60, 64, 69, 75 кг-ийн жингээр хийгээд нийт 10 жингээр хийж байгаа.
Тэгээд Орос улбаны улсаас энэ хоёр газраас ямар ч байсан тамирчид ирнэ гэсэн мэдүүлгээ өгсөн байгаа. Бүгднийг хятадор дуудаас улсаас бас тамирчид ирнэ. А энд бол өсвөрийн тамирчдын жинд хятадаас тамирчид ирэхээр болсон. Насан туршид нь цаанаас өвөр Монголын тамирчид өөр цогцолтой цэнцэн давхцсан учраас ирж чадахгүй хэлсэн. Тэгээд өсвөрийн жинд одоо энэ олон улсын тэмцээн болсноор шумаа тамирчдын ур чадвар дээшлж одоо дараа дараа гон цохоогдох тэмцээнүүд амжилттай оролцоноо гэж найдаж байна. 18 онд эмхтэй дэлхийн аврал шалруулах тэмцээн байгаа. Тэгээд энэ тэмцээнүүдээс ерөнхийдөө амжилт гаргасан тамирчдаас ингээд шигшиж сорилт хийж явуулах болохоор энэ эмхтэй жингээ оруулсан юм аа. Монгол улсын гавья тасгалжуулагч Төмөр Утагийн нэрэмж тэмцээнийг 2008 оноос эхлэн зохион байгуулж байгаа бөгөөд за ийхүү дөрөвт удаагаар цохогдох гэж байна. Тэмцээн өсвөр үе залуучууд насанд хүрэгчд гэсэн ангиллаар явагдах юм а. Тэмцээнийг орон нутгийн төсвийн хөрөнгнөөс 15 сая төгрөгөөр дэмжин санхүүжүүлж байна. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзий Бат Барцад зээлийн газар. Мэдээллийн хөтөлбөрийн дараагийн хэсэгт үзэгч та бүхэн өнөөдрийн Дорнод аймгийн Ханши мэдээнд анхаарлаа хандуулна. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзий Бат Барцад зээлийн газар. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа. Мэдээллийн хөтөлбөр энд хүрээд өндөрлөж байна. Амралтын өдрөө аяд тухтай сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа үзэгчдээ. Үлзий Бат Барцад зээлийн газар. Манай Барцад зээлийн газар нь намрын урамшуул зарлаж 10 дугаар сарыг дуустал алт үнэт эдлийн хүүгээ 5% болголоо. Мөн ноутбук, зурагтын хүүг өдрийн 0.5% болголоо. Та бүхэн манайхаар өргөнөөр үйлчлүүлнэ үү. 10 дугаар хайрн дээрлэх Үлзий Бат Барцад зээлийн газар.